бас нэлийн удчлаа л да Дамбаачар гişүн өргөн бариад. Цаг алдалгүй шийдэх хэрэгтэй. Гэхдээ нөгөө талаас одоо бид нэг хөнжлийнхээ хэрээр хүлээж ийн гэдэг нэг асуудал байгаа маа. Тэгээд хамгийн гол нь энэ эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас хүн байна уу те? Эрүүл мэндийн даатгал дээр одоо хэр зэрэг ачаал эрхүүл гэдэг асуудал байгаа байхгүй юу? Тэр нь бол бас эрүүл мэндийн даатгалын хуулийг Ямнаас цуг асуугаа авчихсан. Эрүүл мэндийн даатгалын хуулийг бас санаачлагч нэг. Тэгээд энэ хуулийг бас эрүүл мэндийн даатгалыг тусад нь бий даалгаад энэ эрүүл мэндийн даатгалаас ч 13 нэр төрлийн эмчилгээ үйлчлэгээ санхүүжүүлж байгаа шүү дээ тийм ээ. Тэгээ одоо яг энэ Дамбаачар гişүний өргөн барьсан энэ хууль бол илүү нөгөө хавдрын эрт илрүүлэлттэй холбоотой санхүүжилтийг эрүүл мэндийн даатгал одоо улсын төсвөө санхүүжүүлэх энэ хуулиудыг оруулж ирж байгаа юм байна. Тэгээ үнэхээр бол хавдар бол үнэхээр хүнд болсон л да. Бид нар ч одоо 3.2 сая хүн амтай мөртлөө 2018 онд ихэд Монголд 6073 хүн хавдраар онцлуулаад 4412 хүн хорт хавдрын улмаас нас оржээ гэсэн ийм статистик байна. 4412 хүн. Өдөрт 13 хүн гэсэн үг байхгүй юу? Өдөрт 13 хүн одоо яг хавдрын улмаас хорвогийн мөнх усыг үзүүлж байгаа. Үнэхээр аимшигтай сэтгэл эмзэглүүлэмтэй байгаа байхгүй юу? Тэгээд энэ хавдраар одоо өвчлсөн хүмүүсийн 77% нь бараг 80 орчим хувь нь дандаа оройтсон хойно мэддэг хавдартай болсноо мэддэг. Үндсэндээ 10 хүн очиж яхад эрт илрүүлэгт ороход 8 хүн нь айл эрт бүр хожимдсан үедээ орцсон. Ямар ч одоо эмчилгээгүй болцсон үедээ мэддэг. 4-р шатанд орцсон. Ийм хүнд нөхцөл байдал өнөөдөр Монголд байгаа юм. Гэхдээ сүүлийн жилүүд бас энэ Монгол Улсын засгийн газраас Монгол Улсын их хурлаас бас амжилттай авч хэрэгжүүлж байгаа сайн төслүүд байгаа. Энэ илүүгтэн Монгол гэж баг үндсэндээ энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол сайшааж байгаа. Бүс нутагтаа биднээс тодорхой үр дүн авчрах хүч ийм сайн жишг бол биднэрт бас байгаа. Хамгийн гол нь өнөөдөр Монгол улсад энэ эрт илрүүлгийн асуудлыг яаж зохион байгуулах вэ? Хөдөөгийн багийн түвшинд, сумын түвшинд, аймгийн түвшинд, Улаанбаатар хотын түвшинд яаж зохион байгуулах вэ? Одоо даатгал хөгжсөн улс оронд бол үндсэндээ жилд нэг удаа заавалчгүй одоо нэг насныхаа онцлог, төрүүлсэн хүүхдийнхаа тооны онцлогоос эсвэл эрхэлж байгаа хөдөлмөрийн онцлогоос шалтгаалаад заавалчгүй нэг удаа эмчилгээ онцлогоонд урчилсан одоо үзлэгт хамрагддаг ийм тогтолцоо байгаад байгаа байхгүй тогтолцоо байна. Гэтэл биднэрт бол яг энэ тогтолцоог бид нар нэвтрүүлж чадахгүй байгаад байдаг. Ингээл нэг ийм юу гэдэг үндсэндээ бол эн чин даатгалд бол нэг одоо юу гэдэг жил төлж байгаа төлбөр бол хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа усууч одоо хөдөлмөрийн өсний доод хэмжээ 320 мянган төгрөг тийм ээ. Нэг хувь гэхээр одоо жилд 38 мянган төгрөг байна. 38 буюу одоо төгрөг үндсэндээ биш ээ сард 32 мянган төгрөг жилд нэг 380 мянган төгрөг байгаа шүү дээ тийм ээ. Сард 3200 жилд 38 мянган төгрөг төлөөд даатгалд хамрагдж байгаа хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс тийм ээ. Мэдээж ажил хийж байгаа хүмүүс бол ажил олгогч нь 2%, өөрөө цалингаас 2% төлөөд ингээд явж байгаа. Ийм тогтолцоо байна. Эргээд нөгөө даатгалаасаа бол авж байгаа жилд авах эрх нь бол бас 1 сая орчим төгрөгийн эмчилгээ үйлчлэг авах энэ эрх нь бас байгаа гэж ярьдаг шүү дээ. Гэтэл бодитойгоор бол яг энэ эрх нь тэр хүмүүс тэр оногдож байна уу, оногдохгүй байна уу гэдэг ингээд маш ойлгомжгүй нөхцөл байдлууд бас бий болж байгаа. Яг энэ жил бол эрүүл мэндийн даатгал бол бас нөгөө сумын болон өрхийн эрүүл мэндийн зарим одоо үйлчлэгийг эрүүл мэндийн даатгалаас нь санхүүжүүлдэг гэсэн учраас тодорхой агц гарч байгаа юм байлээ. Сая тойрогоор ажиллахад бол сумын эмнэлэг одоо өрхийн эмнэлгүүд бол тодорхой агц гарч байгаа. Тэгэхээр энийг дараа За, Л.Энх-Амгалан гишүүний асуултанд ажлын хэсгийн ахлагч Баасан гишүүн хариулъя. За, мөнх оргил гишүүн маань 6 сарын 4-нд яг бас энэ асуудлаар асуусан юм а. Хорт хавдрын эрт илрүүлгийн зардлын талаар гэж асуусан байдаг. Тэгээ энэ дээр бас ажлын хэсэг яг одоо мөнх оргил гишүүн болон одоо Л.Энх-Амгалан гишүүний энэ асуудлаар судалж үзсэн. Эрүүл мэндийн даатгалын сангаас өөрчлөн сэргийлэх эрт илрүүлгийн зардалд 7 хорт хавдрын эрт илрүүлэг орсон энэ дотор бол 2017 онд 11.7 тэрбум, 2018 онд 11.8 тэрбум, 2019 онд 17.5 тэрбум төгрөг зарцуулсан байна. Харин 2020 оны төсвийн өрөөний мэдэгдэлд нийт 598.6 мянган хүнийг хамруулахаар 23.9 тэрбум төгрөг тусахаар төлөвлөсөн.
Энэхүү багцад хорт хавдар, сурья, бэлгийн замын дархлал хомсдлын өвчин, зүрх судасны өвчнүүдийн эрт илрүүлэг хамт орж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол 23.9 тэрбум гэж тэгээд нөгөө энэ бүх өвчнүүдэд оруулаад шийднэ гэдэг. Хоёрдугаарт нь бид нар хуулийн дээр зөвхөн эрт илрүүлэх үзэлгийн зардлыг улсын төсвөөс санхүүжүүлнэ гэхгүйгээр бас хавдраас урьдчилан сэргийлэх тэгээд мөн эрт илрүүлэх үзэлгийн зардлыг улсын төсвөөс санхүүжүүлнэ гэсэн байдлаар оруулсан байгаа. За нэмэлт хэрэгтэй бол тайлбарыг бол бусад дэд ажил хэсэг өгөх баха. Баярлалаа. За хууль санаачлагч Дамбуш гишүүн хариулъя. Зүгээр энэ бол айгүй удчлаа л да. Бараг 2 жил гарсан болчлоо. Энэ хууль өдөрт батлагдсан байсан бол 20 оны төсөвд суугаад явах байхгүй юу? Сая Баасангүй гишүүн ярьж байна 23.9 тэрбум төгрөгийн асуудал яригдж байгаа гэж. Аймаг дүүргүүдийн эмнэлгүүдээр онцлогооны төвүүд байгуулах, өөрөөр хэлбэл урт эрт илрүүлэлтийн нэгж байгуулах ийм л асуудал яригдж байгаа ярьдсан. Тэгээд энийг бол энэ мөнгийг бол яг үгээр нэг одоо эрүүл мэндийн сайтад ярьж байгаад төсөвдөр нь тавиад явъя. Эрүүл мэндийн даатгал нь бас болдгоо болов гэдэг ийм л юм яригдж байгаа. Тэгэхээр зүгээр эрт илрүүлэлт гэдгийг би зүгээр та бүхэнд нэг л юм хэлэх гээд байгаа. Эрүүл явж байгаа хүн зүгээр явж байгаа хүн болов ердөөсөө ингээд хавдрын юм байна уу гэдгийг шалгах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүйгээр нөгөө дөрөвдөх үед нь орцсон хоёр нь бол шалгаад ямар ч нэмэр байхгүй байгаа гэдгийг би зүгээр хэлэх гэж байгаа юм. Элэг одоо Думан хүзүүгээр л ердөөсөө Монгол улсын нийт одоо хорт хавдраар өвчилж байгаа хүмүүсийн 75% өвдөж байгаа маа. Энэ гурав дээр л анхаарал тавьж байгаа. За явандаа бол цаашдаа бол бүх хорт хавдар дээр тавиад явах хаа л гэж бодож байгаа. Ердөөсөө би зүгээр ганцхан юм хэлж байгаа нь Солонгос, Герман, Японд бол энэ хууль байдаг юм бэл хэрэгждэг юм бэл. Ийм хуультай юм бэл. Тийм даатгалаа санхүүждэг бас. Энэ нь бол яг үгээр ингээ хэрэгждэг учраас хүмүүст нь байнга шинжилгээнд ороод эрт илрүүлэлтэнд ороод явж байгаа учраас урт наслаад байгаа маа. Ердөөсөө асуудал нь тийм байгаа. Тэгээд 50-аас дээш насны хүмүүсийг л эрт илрүүлэлтэд нь оруулдаг байя л гэж бид нэр хэлэх гээд байгаа юм. Ер нь бол энэ 23.9 тэрбум төгрөгийг бол дүүрэг аймагуудын одоо эмнэлгүүдийн тоног төхөөрөмжөнд л ашиглахаар хийж байгаа. Тэгээ энэ хэрвээ хэрэгжээд энэ явах юм бол энэ хууль нь за би нэг юм хэлээд жоохон чимэг болоодохоор энэ хууль нь батлагдаад явбал эрт илрүүлэлтийн хөтөлбөр гэж нэг хэрэгжих гээд байгаа. Тэр хөтөлбөрийг бол бас одоо хавдрын үндсэн төвийнхэн бас нэг энэ яамтайгаа нийлж байгаа, эрүүл мэндийн яамтайгаа нийлж байгаа нэг боловсруулчаа суугаад байгаа. Энэ нь ингээ хэрэгжээд явах юм бол нэг хорт хавдрын 35-аас 60% бол буураад явах юм байгаамаа. Би зүгээр ганцхан жишээл хэлмээр байгаа. 20 онд Хинтээ аймагт бүгдээр л ярьцгаад энэ гişүүд 140 тэрбум төгрөг тавьж болж байгаа юм бол яагаад энэ хорт хавдар дээр нэг 23 тэрбум төгрөг тавьж болдгүй юм бэ гэдгийг би дахин хэлэх гээд байгаа. Энэ хууль батлагдах юм бол ердөөсөө энэ хэмжээний мөнгөний л асуудал яригдэн штэ. Тэгэхээр энэ олон хүмүүсийг 4,000 хүн жилд насварж байна. Хэцүү байна штэ 4,400 хүн. Амаргүй байгаа. Ердөөсөө энэ бүгдээрээ орж ирэл ердөөсөө 4-р шатанд нь орсон. Хамгийн сүүлдийн шатанд нь орохоор яадгийн гэр орон 2 өрөө байраа зарна. Бүх юма зарна. Тэгээд нөгөө нөхөр нь бол нас барна. Ингээл дуусч байгаа байхгүй юу? Үлдэж байгаа хүмүүстээ хүртэл төвхтэй байдалд орж байгаа байхгүй юу? Ингэхгүй тулд эртхэн шиг илрүүлж аваад хаана юу байгаагаа мэдж аваад хүн өөрийнхөө амьдралын хэв маягийг идэж уух юмнуудаа бүх юма зохицуулаад яваал гэдгийг имийг би хуульчилж оруулах гал ердөөсөө 2 жил гарan гуйж байгаа. 2 жил гарan гуйж байна. Энийг мань дэмжиж өгөөш гэж би хэлж байгаа. Би сая ойлгосонгүй, Баасангүй гишүүний. Энэ нэг ороод ирсэн нэг юм томьёол гээд ажлын хэсэг гэсэн чинь гишүүнд нь буцаагч гişиг. Би энэ сайн ойлгосонгүй. Хэрвээ ийм байгаа бол энэ бүтэхгүй. Би бол ерөөсөө ийм хүлэн зөвшөөрөхгүй шүүлж байгаа. Буцаана гинөө. Энийг би сайн ойлгосонгүй. Энийг тайлбарлаарай Баасан гишүүн. Ажлын хэсгийнхэн хариулаарай энийг. Тэгэхгүй бол одоо энэ чи юу гэсэн үг юм бэ? Буцаан гişгээр гишүүнд нь эргүүлж буцаана гинөө. Энийг би сайн ойлгосонгүй. Тэгээ ийм учраас энэ дээр нь бас нэг тайлбарлаарай гэж би хэлэх гэж байгаамаа. Тэгээд яхаа буцаана гэсэн ойлголтууд байхгүй шүү гэж би хэлэх гэж байгаа. Байнгын орон дэмжээгүй санал гэдэг